За хоёр We have to expose ourselves deliberately and continuously to the voice of the Father. Бид нар шинэ үеийн хувьд Бурхны эцгийн дуу хоолойд өөрсдийгөө сайн дураараа санаатайгаар тууштайгаар өөрсдийгөө зориулах ёстой. Let's go to number three. За гурав руу очъё. Гурав. God will give opportunities to do right what was previously done wrong. Бурхан бидэнд урд нь буруу хийж байсан зүйлсийг зөв хийх тэр боломжуудыг өгнө. Are you happy for that? Энэ сайхан биш үү? We should be happy for that. Бид нар үнэхээр баяртай байна. God will give opportunities to do right what we did previously wrong. Бид нар урд нь буруу хийж байсан зүйлсээ одоо зөв хийх тэр боломжуудыг Бурхан бидэнд өгөх God болно. said to Joshua, one for every tribe. Бурхан Йошуад хэлж байна. 12 овгоос нэг нэг хүн ав 12 хүнийг. When that happened before, it was a mess. За урд нь нэг ийм юм болсон шүү дээ, тийм ээ. Тэгээ тэр бол будирч дууссан. When the 12 spies went into the promised land and came back, they just destroyed everything. Тийм 12 тагнууч явлаа, буцаж ирээд хамаг юмыг баллаа идсэн. But God wants us to learn. Харин Бурхан биднийг сураасай гэж хүсэж Are you байна. with me? Тийм биш. Тийм Ding биш үү? dong. God wants us to learn. Бурхан биднийг сураасай гэж хүсэж байна. Sometimes we think we don't need to learn. Заримдаа бид нар юм сурах хэрэггүй гэж боддог. My son Simon, our son Simon, Манай хүү Симон we bought a bicycle for him, түүнд ингээд дугуй авч өгчээ. and he had that conviction that he could ride the bicycle without learning. Хүү маань болохоор зэрэг сурж мурж ядаад байх юм байхгүй, би чадна гээд бүр бат итгэлтэй байсан дотор. Because he saw everybody. Тэгээ хүн болгон үгүй айгүй их гоё унаа явж байгаа хүмүүсийг харсан юм чинь Then зөндөө. in his mind, oh, this is easy. Тэгээд тэр бодсон энэ ямар амархан юм бэ дугуй унах чинь. So we bought the bicycle, Тэгээ дугуй авч өглөө. and he said, Simon, you have to learn. Тэгээд Симон чи тэгэхдээ сурах хэрэгтэй So шүү дээ. Daddy will hold the bicycle and you will try. Тэгээд аав нь ингээд чиний дугуйнаас чи барина, тэгээд чи ингээд яваарай. No, Daddy, I can do that. Үгүй ааваа би чадна гэсэн. I said, I had to do that as well. Everybody has to do that. Тэгээд you said. I said to him, Би хүүхдээ хэлсэн байгаа. Үгүй заах ёстой гээд. My parents hold my bicycle and then I learn. Тэгээ миний аав ч гэсэн ингээд миний дугуйнаас бариад би сурч ирсэн. No, I don't need that. Хэрэггүй наа чи I хэрэггүй. have seen what they do. Тэгээ тэд нар яаж унаж байхыг би зөндөө It's харсан. easy. Аймаар амархан. It's not that easy. Тэгэхээр тийм амархан биш. I can do it. Би чадна гэл. You know, Аймаар амархан гэ хүн тэгээд байж. Sometimes your children, you have to say, okay, then do it. Заримдаа тэгээ хүүхдүүд чинь тэгээ гөжөөд байхаар та бүр аргаа бараад Say, okay, Simon. тэгэл өөрөө хий гэдэг шээ. You might hurt yourself. Тэгээд аав нь хэлсэн. За Симон чи бэртэж магадгүй шүү. They don't fall. Тэгсэн чинь хүү нь хэлсэн. Үгүй энэ унаа явж байгаа хүмүүсийг харлаа. Тэд нар гэмтэхгүй л байгаа шүү. I Унахгүй л know байгаа. they don't fall, but you know. Тэд нар ч унахгүй л дайран чи бол гэж. So he went. За тэгээ хүү уналаа дугуйгаа 30 centimeters. 30 см. 30. Then he Тэгээд was on the унадаг road. биш. Boom. Дүн гэл. He was so disappointed. Аймаар урам хугарсан гэнэ He хүү. really thought he could do it. Really, really, Тэр really. үнэхээр тэ өөрөө чадна гэдэгтээ бүр ясандаа итгэсэн He's a very байсан байгаа. special boy. Их онцгой хүү штэ манай хүү чинь. So he stood up crying. Тэгээд аймаар уйлаад босоод He went home. гэр лүүгээ гүйсэн. So I went back with the bicycle. Тэгээ би дугуйг нь чирээд араас нь явлаа. He said, I will never learn. Хэзээ ч сурахгүй. Because they can, I can't, I will never learn. Тэд нар чадчихна, би чадахгүй би хэзээ ч сурахгүй юм байна. You have to try again. No! Тэгсэн чинь аав ингээ дахиад үзсэн. I will never learn that. Үгүй би хэзээ ч сурахгүй юм байна. He learned. Мэдээж тэр сурсан. Now he's a helicopter pilot, so he does Одоо тэр better. нөгөө нэг юм жижигхэн одоо вертолетны But some of Christians, in normal life, we go to school, we go to university, we learn to be mechanic or carpenter. Заримдаа христчэнгүүд Christians Yeah. They are used to that in the normal world. Even Christians work. Тэгээ They have to learn. христчэнгүүд хүртэл ингээд ажил хийдэг үстэй. Гэхдээ хийхийн тулд сурдаг үстэй тийм ээ одоо янз бүрийн ажил хийхэд. But in church, no, I don't need to learn. I know everything. Харин сүмд болохоор ингэдэг гэнэ. Үгүй яахын сурч яах яах юм. Jericho, piece of cake. I can do that. Тийм. God watch me. Иерихо ядаа цохиод байх юм байхгүй айгүй амархан. No, God knows. Харин Бурхан мэдж байгаа. But we can learn. Бид нар сурч чадна. Can you say amen? Амен биш үү? We can learn that stuff. Бид сурч чадна шүү дээ. That's why God will give us new opportunities. Тийм л учраас Бурхан бидэнд шинэ боломжуудыг өгөх He юм. will place us in the same situation. Яг урд нь. тохирсон нөхцөл байдал дээр аваачаад. Or maybe a very similar situation. Эсвэл маш адилхан нөхцөл байдал дээр And watch аваачаад. us. Тэгээ биднийг харна. Watch you. Таныг харна. Last time was not good. Өнгөрсөн удаа чи бол чадаагүй. Last time you hurt yourself. Чи бүр өнгөрсөн удаа бүр өөрийгөө Last time you hurt somebody. Эсвэл өөр хэн нэгнийг өвтгөсөн. Last time you disappointed him. Өнгөрсөн удаа чи түүний урмыг God will хугарсан. give you a new opportunity Харин Бурхан танд шинэ боломжийг to өгнө. do well Ямар боломж гэхээр what you previously did wrong. та урд нь буруу хийсэн зүйлээ сайн хийх боломж. God remember Kadesh Barnea. Бурхан Кадеш Барнеаг мартаагүй. God remember how they talked on the way home. Тэд нар Кадеш Барнеа руу буцаж явахдаа юу ярьж байсныг Бурхан санаж байсан. Everything which was in the 12 was stolen from them piece by piece. Тэр хүмүүс тагнуул хийсэн хүмүүсийн дотор байгаа бүхэн нь баг багаар хулгайлагдаж байгааг Бурхан харж At the байсан. exception of Joshua and Caleb. Йошуа Калеб хоёроос бусад шүү дээ But 10 хүн. God chose to give them a new opportunity. Харин Бурхан тэдэнд дахиад шинэ боломж өгөхийг He could have сонгосон юм аа. Бурхан ингэж хэлж болох Joshua, you know the 12 thing, just drop it. I will use you. Йошуа та хоёр би Йошуа би чамайг л ашигласан за Just walk into the water, the river will separate and you will walk. Тийм зүгээр л юу яачих гол руу оч гол ярагдан тэгээд даваад гарчих тэгээд He болоо. could have done that. Ингэж чадах байсан Бурхан. Joshua could have done that. Йошуа ч ингэж хийж чадах But байсан. God wanted to use the 12 once more. Харин дахиад 12 хүнийг Бурхан ашиглахыг хүсэж байна. Дахиад ашиглахыг хүсэж Can I teach them? Дахиад одоо эдэнд зааж болох нь уу? Can they learn from me? Тэд нар надаас дахиад сурах нь уу үгүй юу гэдгийг нь Or will they repeat the same stupid mistake again and тэд again? нар урд нь хийсэн тэнэг алдаагаа дахиад давтах нь үгүй юу? Are you listening to me? Ойлгож байна уу? This is a requirement. За энэ бол тавигдах шаардлага байгаа. Until we get the message, God will repeat it. Бурхан биднийг ойлгохтол үгээ дахин давтсаар Until we do well, God will continue to place us in situations where we have to retry. Бид нар те үнэхээр хичээтэл зөв хийтэл бурхан биднийг тэр газар маань ингээд байлгаад л байх болно. Дахин дахин авчирсаар байх болно. Our problem is pride. Бидний асуудал нь юу вэ гэхээр бардамнал байдаг. Number one, Нэгдүгээрт Pastor Philip, don't teach me. Пастор Филипп надад заах хэрэггүй. I know God. Би бурханыг мэднэ. Period. Number two, Хоёрт нь I don't want to retry because if I do bad once more, I will be humiliated. Хоёр дахь нь болохоор юу гэж хэлдэг вэ гэхээр би дахиад энийг яахгүй. Би өстө тэгэхэд бол өстө үнэхээр доошогоо орсон марсан ч гэдэг юм. Mistakes are not that important. Тэгэхээр алдаанууд бол тийм чухал биш. Attitudes are. Харин хандлагууд. We can all do mistakes. Бид нар бүгд алдсан шүү дээ. Алдаж чаддаг. In church Sunday morning, I can blow it. Бүтэн сайнны өглөө сүм дээр би бас аймаар I алдаж can болно. really do a bad job Үнэхээр найгүй and go home full of shame Гэртээ аймаар and ичгүүр hope with all my heart Тэгээ миний бүх зүрх сэтгэл that God preached to them another sermon than mine. Бурхан тэдэнд те минийхээс илүү өөр юмыг нэг номлол хэлж өгөх байгаа даа гэж найдаж. Everybody can have a bad day. Тэгэхээр хүн бүхэнд ийм хэцүү өдөр I am not an angel. Би чинь тэнгэр элч биш I can have a bad day. Надад ч гэсэн муу өдөр байдаг. I can have a day where I am unfocused. Би анхаарч чадахгүй өдрүүд надад байдаг. I can have a day where pressure is pushing me down. It's difficult for me to hear. Тийм. Сонсоход хэцүү болтол миний дээрээс юмс ингээд дардаг, дарамттай өдөр байдаг. This road is not an easy road. Учир нь энэ зам нь өөрөө тийм It амархан will биш. put pressure on us. Энэ зам дээр угаасаа дарамт ирнэ. That's why we have to learn how to cope with pressure. Тийм л учраас бид тэр дарамтыг яах вэ гэдгийг сурах But one хэрэгтэй. day we will blow it. Тийм нэг өдөр бид нар алдаж болно. If you don't want to do mistakes, do nothing. Та алдаа хийхийг хүсэхгүй байвал юу ч битгий хий. Just sit in the back, shut up and do Зүгээр nothing. ард талд суугаад амаа хамхиад юу ч зүгээр сууж. And know everything, by the way. Тэгээд гэсэн ч гэсэн ямар ч байсан юм би юм мэднэ штэ гэл. But pride. Харин энэ бардам болон Some people say, "I don't want to lead the prayer." Зарим хүн ингэдэг би залбирал удирдмааргүй байна. I say, "You can lead the prayer. Та залбирал удирдах. I know what you carry. Чи дотроо юу I тээдгийг би have heard your мэднэ. prayers. Чиний залбирлыг би сонссон. I can sense the spirit in your prayer. You can lead the prayer tomorrow." Чи маргааш залбирлыг удирдаж чадна. Яагаад гэвэл чиний дотор ямар сүнс байгааг би мэднэ. Yeah, but what if I do a mistake? Үгүй гэхдээ би маргааш залбирал удирдахдаа алдаа гаргавал яах юм бэ?